Өгөгдсөн бутархануудыг хамгийн бага ерөнхий хуваартай болгож бич. Хоёр бутархан хамгийн бага ерөнхий хуваар гэдэг нь тэдгээрийн хуваариудын хамгийн бага ерөнхий хуваагдагч гэсэн үг юм. Хэрв хоёр бутархайг ижил хуваартай болгочихвол тэдгээрийг хооронд нь нэмж олно. Тэгэхээр эхлээд хамгийн бага ерөнхий хуваагдагчийг олъё. Хамгийн бага ерөнхий хуваагдагч. Хамгийн бага ерөнхий хуваагдагч хэбээх 86. Хэбээх 86. Хэбээхийг олох хэд дарга бэ? 8 ба 6-гийн хуваагдагчдаас тэдгээрийн хамгийн бага ерөнхий хуваагдагчийг олъё. 6-гийн хуваагдагч нь 6, 12, 18, 24, 30 гэх мэт. 8-ийн хуваагдагчт нь 8, 16, 24 болчихлоо. Би ерөнхий хуваагдагчийг олчихлоо. Мөн 48, 72 зэрэг нь эдгээрийн ерөнхий хуваагдагч болохч бидэнд хамгийн бага нь л хэрэгтэй. Энэ бол 24. За, өөр аргаар хамгийн бага ерөнхий хуваагдагчийг олъё. 6-гийн анхны тоон задрагаа нь 2, 3. Хамгийн бага ерөнхий хуваагдагч нь задрагаандаа 1, 2 ба 1, 3 агуулах ёстой болж байна. 8-ийн анхны тоон задрагаа нь 2-ыг үрчгэн 2, үрчгэн 2. 8-д хуваагдахын тулд анхны тоон задрагаандаа 3 ширхэг 2 агуулах ёстой. 6-д хуваагдахын тулд 2 ба 3 байх ёстой. Харин 8-д хуваагдахын тулд 3, 2 байх ёстой. Тэгэхээр ахиад 2 ширхэг 2-ыг нэмж бичнэ. Ингээд одоо энэ нь 6 ба 8-д хоёуланд нь хуваагдана. 2-ыг үрчгэн 2, үрчгэн 2, үрчгэн 3 нь 24. Иймд хамгийн бага ерөнхий хуваагдагч 8 ба 6 буюу 2 бутархай хамгийн бага ерөнхий хуваагдагч нь 24 болж байна. Өгөгдсөн бутархай тус бүрийг 24 хуваартай болгож бичээ. 8-ны 2-оос эхлэе. Үүнийг 24 хуваартай болгоно. 24 хуваартай болгохын тулд хүртүүр хуваарыг 3-аар өржүүлэх хэрэгтэй. Ингээд бутархай утга нь өөрчлөгдөхгүй, хүртүүр хуваарыг ижил 3-аар өржүүлэх хэрэгтэй. 2, 3-ийн 6. Ингээд 8-ны 2 нь тэнцүү 24-ны 6. 8-ны 2-ыг 3-ны 3-аар өржүүлээд 24-ны 6. 6-ны 5-ыг мөн адилаар хувиргая. 6-ны 5 нь тэнцүү 24-ны өөр өнгөө солиулъя. 24-ны 6-ыг 24 болгохын тулд 4-өөр үржүүлэх хэрэгтэй. Тэгэхээр хүртүрийг бас 4-өөр үржүүлнэ. 4-өөр үржүүлнэ. 5-ыг үржгэн 4, 5-ыг үржгэн 4 нь тэнцүү 20. 6-ны 5 нь тэнцүү 24-ны 20 болж байна. Өгөгдсөн 2 бутархайг ижил хуваартай болгочлаа. Ингээд боллоо.